Сайн байна уу? Амархан сайн байцгаана уу? Таныг ийнхүү Монгол хүнтэй Монгол хөөрэг солилцож, зөрүүлж амар мэнд мэндэлж байгаа нь бол бас надад гүлийн таатай байна. Та Монгол зайн заншлыг их сайхан сурч байгаа юм байна. Амархан сайн байцгаана уу? Хонин жил улиран одож, мэчин жил айлчин айсуу энэ цаг мөчид оюу толгойчууд та бүхнийхээ амар амгалан мэндчилж цагаан сарын баярын мэндийг дэвшүүлэх газар завшаан тохиосонд миний туйлын баяртай байна. Өнгөрөн одож буй хонь жил маань та бидний хувьд та бүхний нөр хичээнгүй үйл ажиллагаа, хөдөлмөрч заншил, та бүхний гэр бүлийнхний халуун дотн дэмжлэгийн хүчинд Оюу толгой компани, Оюу толгойчууд маань амжилттай явж ирсэн. Ирж буй мэчин жил бид хамтдаа түүнээс ч ихийг бүтээх ийм өндөр хариуцлага хүлээж байгаа. Өнгөрсөн онд хонин жил бид Өмнө Говь аймагтаа урт хугацаанд хамтран ажиллах хамтын ажиллагааны гэрээ хэлэлцээр байгуулсан. Энэ гэрээ хэлэлцээрийн дүнд жил тутам 5 сая ам долларыг Өмнө Говийн нийгэм эдийн засгийн хөгжилд оруулж хамтран бүтээх ийм том үүрэг хариуцлагатай ажлыг бид гүйцэтгэнэ. Үүнээс гадна та бүхэн сайн мэдж байгаа. Энэ онд энэ ирж байгаа мэчин жил та бид Далдуурхайн бүтээн байгуулалтыг сэргээн эхэлнэ. Энэ бол оюу толгойчуудын хувьд бидний хувьд хамгийн өндөр, хамгийн хариуцлагатай зорилго мөнөөсөө. Та бүхэндээ мэндчилж байгаа энэ завшааныг ашиглаж та бүхэндээ танай гэр бүлийнхэнд мэчин жилдээ эрүүл энх сайн сайхан байхын ерөөлийг хүсэн дэвшүүлье. Энэ бол миний хоёр дахь цагаан сар. Та бүгдтэй хамт энэхүү сайхан баярыг тэмдэглэх гэж багадаа сэтгэл догдолж байна. Бид маш ихийг хийж бүтээж чадлаа. Мөн хад далд хүрхэн санхүүжилт батлагдаж, Оюу толгой нь өрийдгүй Улаанбаатар болов. Бид бүгд бахархах ёстой. Бид жил сурах ихтэй. Бач боловч бид хамтад амжилтанд хүрнэ гэдэгт итгэлтэй байна. Сар шинэ сайхан шинэлээрээ аюул уучлалт ангид байгаарай.